Сайн мэцхан уу. Энэ удаа та бүхэнд буруу хэмжээс ширээ хэрхэн зурдах вэ? Үнэхээр шинээр зургийн цанх ингээд буруу хэмжээс зурж авчихсан тохиолгоо командуудын хэрэгслүүдээр буруу хэмжээс дээр үүсгэж хэрэгтэй. За, буруу хэмжээс цул бий хэрэгтэй бокс команд гэсэн байна. Гарсан бүх командаас бүртгий хэмжээ. Ортогоор мэдчих хэрэгтэй. Тэ хэмжээтэй нь 200 мм буюу 1.2 м. Зураг нь 30. Өндөр нь 100 гэсэн хэмжээтэй. Өгөөсөрье. За зүүн командаар зэндээ багтаас оруулъя. За эдгээр 3 хэмжээтэй багт зурж байгаа ч гэсэн зөвхөн харагдах байдаг 2 хэмжээтэй болоод болчих хэрэгтэй. Тэгэхээр бидний объектын онцгой зүйлийг олоход их хялбар байдаг. За copy командаар объектаа 560 мм-ийн зайд хөвж өгнө. За distance командаар цаг хэмжээ. За мөргөшөө 60 см урташгүй метр хэмжээтэй ширээ өгнө. За одоо тэгшүүлж цогцолдог командаар энэ цус за тэгшүүлж командаар энэ цус зураад зурсан төвшинчтэй extrude командаар 633 хэмжээс болгоё. 18 мм. Одоо дахин төвшинч зурдаг командаа сонгоод объектын дундын зэгдээс дай машин 9 одоо төвшинчтэй төвчүүлээд stretch командаар 1 мм-ийн зай сонгож хэрэгтэй. Extrude командаар өндөр нь 18 мм. 12 мм. За дахин төвшинч зурдаг команд төвчүүлээд extrude командаар сүүл зурсан төвшөлтөй 6 мм зуръя. За зураг маань одоо талбай зэгвэртэй харагдаад байгаа зүйлс юм. Клип дээр орчод перспектив наслалттай зүг харагдуулъя. Одоо төвшинч зурдаг командаа дахин сонгоод энэ зангаас командаа сонгоод энэ цус энэ үзүүлэх extrude командаар зурсан төвшинчтэй 18 мм зурна. Сүүл объектыг төвчүүлээд 18 мм сонгож байна. За аудитор хийвэл объектыг хийлээд доороос нь харагдах байдлаас дахин төвшинч зурдаг командаа сонгоод цус зөвхөн төвшинч зурнаа. Extrude командаар сүүл зурсан объектаа сонгож байна.
За одоо энэ хоёр давцангаа идэвхжүүлээд бусдад объектуудаас тусгаарлаж өгнө. Инсулят object. За буцаад Wi-Fi. Энэ объектыг тусгаарлах нь энэ давцан дээр нэмэлт деталь зурхад бусдад объектуудаас тусгаарлаж байгаа зургуудаа бидний зургийн үйлдвэрлэж тайлбарч өгдөг. Addition to командаар хэрэгжүүлнэ. Тэгээс edit командаас dimension сонгоод энэ хэмжээгээр 18 дахь дээр 120-18 басаад 102 за 100 орох гэж байна. За move командаар sheet тусан төгшин зөвтөө миллиметр зайд зөөж өгнө. Text командаар sheet тусан төгшин зөвтөө машин сонгож өгнө. Mirror командаар шийдвэрсэн объектаа идэвхжүүлээд олон ургалтийнэ. Энэ объектууд маань тустай объектууд байгаа. За одоо эдрийг энэ объектуудыг бүгдийг идэвхжүүлээд нэг групп болгож хэрэгтэй. Тэгэхээр бид зөв уулах засварлахад ажиллах хэлбэр болж байна. За одоо тусгаарсаа бүгд их харж ирээд mirror командаар хөвлөж өгнө. Зэрэг болно. За одоо box командаа сонгоод зээл хэмжээтэй нь 80. Нэрийн хэмжээтэй нь 40. Нэрийн хэмжээтэй нь асах хэмжээсүүд болж байна. Switch object идэвхжүүлээд copy командаар бичнэ. Switch-ийн хоёр ширээний хавлыг идэвхжүүлээд mirror командаар эсрэг алдна. Тэгвэл арга перспектив. За тэгээд Right properties ороод шинэ давхар үүсгэж байна. Энэ давхартаа үлгэж нөхч ширээний үйл давхарынхаа өнгийг аляран үүсгэж байна. Харин шинэ давхар үүсгээд тавцсан гэдэг юм. Давхарынхаа өнгийг за өөрөнгөө сонгоё. Одоо энэ бүх объект маань тэг давхартай зургацсан ба. За одоо бид хөлгсөн давхаргаа төвчүүлээд
энэ объектүүдэд төрчүүллээ. За энэ коллекс нөхөр рүү хөрвүүлж хэрэгтэй. Тэгээд тэгэхээр төрчүүлсэн объектуудаар авсан нөхөр рүү хөрвүүлж байна. Move commander. Тэгээд circle move commander гэж гонжоогийн процесс харуулъя. За энэ татсан энэ ширээ маань одоо ингээд татсан аваад биш бүгд доогоор одоо санаа сэтгэл зэрэг орж ирэх юм аа. Бидний тавьсан энэ ширээ байна. За мэдээ хичээлээ өгүүлээ.